Бид нар таван толгоогоо таван толгоо нүрсээ эдийн засгийн эргэлтэнд оруулъя л гэж бодож байгаа бол яаралтай энэ одоо ганц мод гашуун сухай тэн төмөр замаал яаралтай барьж ашиглалтанд оруулах хэрэгтэй. Олон жил ирлээ шүү дээ. Төмөр зам барьж байгаа, барих гэж байгаа, холбох гэж байгаа гэд. Тийм учраас энийг яаралтай одоо юу гэдгийг барьж барьсан төмөр замаа эдийн засгийн эргэлтэнд оруулах одоо байж байгаа нүрсээ одоо хэмжээгээр гадагшаа гарах асуудал хамгийн чухал байгаа. Сүүлийн жилүүдэд эргэж байгаа асуудал бол ерөөсөө тээвэр логистик дэд үтцтэй холбоотой асуудлыг л ярьж байгаа шүү дээ. Үнэхээр дэд үтцээ яаралтай шийдэж чадах юм бол бид ахиу олох, ашиг олох ийм одоо болцоо боломж байж байгаа маа. Тийм учраас энийг дэмжиж байгаа. Бид одоо тэр гадны дотны компани барьна уу, дотоодын компани барьна уу гэд энэ дээр нэг цэцбулалцтай дах нь гол нь биш. Яаралтай энийг л одоо барьж дуусгах хэрэгтэй. Тийм учраас энэ дотоодын төслийг дэмжиж байгаа. Хоёр дахь асуудал дээр энэ доктоолын төслийн дөрөв дэх заалт байж гэнэ л да. Эрдэнэс 5 толгой компани хооронд үе шаттай жил бүр 20 сая тонн нүүрс хүртлэх тонн нүүрсийг одоо харилцан ашигтай доктортой зах зээлийн зарчмад нийцүүлэн урт хугацаанд худалдан авах гэрээ байгуулахыг зөвшөөрөх гэдэг юм заалт байж байгаа. Гэхдээ заавал одоо бид энийг ингэж 20 сая гэж одоо ингэж квотлах шаардлага байна уу? 20-оос дээш гэдэг байдлаар оруулах хэрэгтэй шүү дээ. Өнөөдөр юу гэдгийг Алтан булгаас замун үүд хүртэлх 1100 км-тэр Улаанбаатар төмөр зам 28 сая тонн ачааны эргэлт хийж байна шүү дээ. Тэгээ яахаараа бид нар энэ 200 хэдэн км төмөр зам дээр ингээд 20 сая хүртэл гэж оруулаад байгаа юм. 20 саяас дээш гэдэг байдлаар одоо оруулаад явал яасыг. Тийм учраас энэ дээр одоо бас энэ доктоолын төсөл одоо боловсруулсан хүмүүс энэ дээр яагаад энэ 20 сая хүртэл гэж оруулж байгаа юм бэ гэдэгт асууж байгаа. Энэ 20 сая гэд оруулж гар чинь 5 сая ч үж болно, 10 сая ч үж болно, 15 сая ч байж болохоор ийм л заалт оруулж ирсэн биз. Тийм учраас энэ доктоолын төсөл дээр өөрчлөлт оруулад 20 саяас дээш гэдэг одоо заалтыг одоо оруулад явах нь зөв баха гэсэн юм одоо зарчмын зөрүүтэй одоо саналтай байж байна. Тэгээд бид нар цаашдаа бол энэ төмөр замын бодлогын бичиг баримт батлагдсан байж байгаа. Энэ бичигт хөөт за тэгээ чав болсон ирээн цав. За энэ төмөр зам ашигласан яаралтай одоо эхлүүлээд явах хэрэгтэй. Хэн барих нь чухал биш. Хиний хөрөнгө оруулалтаар барих нь чухал биш шүү дээ. Монгол улс цаашдаа одоо эдийн засгийн хувьд хүчрэх баяйл гэж бодож байгаа бол бид энэ төмөр зам дэд үтсэх асуудлыг яаралтай шийдэх хэрэгтэй. Шийдсэн дараа одоо бид нар юу гэдгийг гаргаж байгаа одоо түүхий эдээ их хэмжээгээр гаргаж орлого болох юм болцоо боломж гаргаж шүтээл гэдэг хэлмээр байна. За баярлаа. За тэгээ 20 сая тоонд хүртэл гэдгийг 20 саяас дээш гэдэг одоо үгээр одоо сольж оруулах шаардлагатай байна. Зарчмын зөрүүтэй саналтай байна гэдгийг хэлмээр байна. За асуултанд хариулах юм. Энэ одоо яг хэлс хэсгийг шид ярьж байгаа. Одоо байгаар одоо анхны хилцүүлгийг хийн тийм ээ. Энэ үед бол төвшин гишүүний сандыг бас байгаараа хилцээд явах боломжтой байна.